Hi guys. Hi guys. Одоо өнөөдөр шүү дээ. Би гэлээ. Яа, би нөгөө ойрд хэдэн өдөр бичлэг хийгээгүй, тийм л тэр жоохон сандраад байна. За хэдүүлээ тэгээ Minecraft-ийн бичлэг рүү орцгооё уу? Бэлэн үү? За, орцгооё. Яа, яаж илээ нүсэм унаад гэж лээ. Би нэг мод оруулаад байгаа. Мод оруулаад байгаа. Энэ Кокомако чи энэ хулгин юм байл гэж. Зүгээр энэ өрөөнийх нь л байд юм билээ. Өрөө л байд юм билээ. Аймар хулиг юм билээ. Би харсан. Аймар хулиг юм байна. За, тэгээ шинээр Minecraft-ын бичлэг оруулж. Minecraft-ын бичлэг эргэн ирлээ гэж гаргаж байна. Гаргаж байна. За, тэгээд хэдүүлээ олон юм ярилтлоо, бичлэг руугаа орцгооё. Сандраад. За, тэгээд ийм газар руу эхлээ модоо авч эхэлнэ. Өө, энэ дээр мал байна чи маань галан. Байж гарч тэр. Зүгээр нэг өөрөө эвдлээ яадаг. Тэгээд хэдүүлээ энэ царайгаа харахгүй. Тэгэхгүй бол миний царай сайн харсан мэт. Миний нүд жоохон дэлийж. За, одоо жоохон гайгүй боллоо. За, тэгээд за. За. Oh. Энд чи ойлгож. Crafting table хийх. Яа. Чулуу, тэр чулуу дээр очиж очие. Төмөрчөж магадгүй азтай болвол. Тэгээд ёо, алчлаа. Scam. Scam, scam. За. Нүүрсний асуулт. Тэнгичээс нэг нүүрс энэ өлөн тэгээд заавал дуусчих бол тийм өлөн зайтай. Би тийм энэ ихсээ уурхай ингэж харсан. Аа, биш ээ. Уцч гацалтай тэглээ. Энэ бол миний хамгийн дөрөв бичлэг болно л доо. Хэдүүлээ одоо энэ шууд доош дуусна аа. Зүгээр угаасаа гарах нь ойлгомжтой. Йоо йоо ёо ёо. Яаж ил дутуу унтсан, яаж ил дутуу унтсан. Одоо бүр. Яа, унах гээд байна. Тэгээ тэс орой болохоос өмнө байшингаа барья дөө. За тэрний маргааш би яасан эвгүй толгойт юм бэ? Сүүхэн хонгуудаас үхэнд сүүхэн хонгуудаа мод авна. Нүүрс гэнэ. Нүүрс. Танаас нэг Йоо. Яаж л миний хожил манай харалт хошуу шиг болж байгаа тийм л тэр аймар чангатай тавьсан бол тэр бол анх удаа өөрийгөө танилцуулъя гэж бодсон. Тэгсэн чинь өрөө нь би дараагийн дугаар дээр өөрийгөө сайн тэгнэ за Minecraft-ийн ингээд чулуугаар коп. Йой. Энд чи одоо уурхай олдох уу? Эйгүү төмөр олдохгүй л. Яана. Төмөр олдохгүй яана. Манайхан би штэ та нар штэ маргааш маргаашийн дугаарт штэ та нарт аймшгийн дуу хийнэ. Аймшгийн дуу хийнэ. Аймшгийн дуу хийнэ. Йоо. Oh man. Йоо, би яа. За, тэгээд яа. Одоо энийг шатаагаад заяа. Шатаангуут энүүгээр тэгээд юу гэж. Жоохон гайгүй шүү. Амгаад гайг. Одоо энэ юу? Аймар их нүрт. Ее. Ее, өрөө болцсон байна борохоо. Өрөө сайд. За. Миний хувьд байна уу? Төмөр олцол миний зөндөө сэтгэл нь миний амьдрал. Тэгээд хэдүүлээ энэ чулуу надад 64 байна. Чулуу цөмлүүлж байгаад хэдүүлээ байшин хийхэд болно. Чулуу Би Ой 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 ой, яаж ил энэ яах. Өөр захиу захиу юм ба. За, энэ одоо манай юм маань шатаад дууссан байх шүү. Шатчихсан уу? Шатсан уу? Ашгүй шатчих. Манайхаа ийм юм хийж болдог юм лээ. Одоо pickaxe тавиад одоо нэг шатсан энийг тавина зөө. Энийг тавиад энэ талаар нь ингээд тавингуут холимог юу болчихдог юм лээ зөө. Та нар туршиж үзээрэй. Туршиж үзээрэй зөө. Би та нарт нэг юм харуулъя зөө. Та нарт нэг юм харуулъя зөө. Одоо. За, манайхаа тэгээд энийг яаж хийдэг вэ гэхээр штэ. Одоо дунд нь энийг тавиа зөө. Тэнгүүд бүгдийг нэг нэгээр нь хуваа. Тэгээд дараагийн бичлэг дээр байшин гаргая. Тэгээд ийм юм болдог байгаа. Ийм юм болдог. Ийм болдог шүү манайхаа. Ийм л. За манайхаа, баяртай баяртай дараа нь уулзахдаа түр баяртай.